Эрдэнэ төлөөрөө Монголын анхны генетик нөөцийн төвийг ашиглалтанд оруллаа. Ингэснээр манай улс нэг ховор ашиг тургамлын болоод модлог ургамлынхаа үрийг хадгалах 1000 тонны багтаамжтай агуулах, эдисийн төвшөнд ургуулах нарийн мэрэгжлийн лаборатори бүхий генетик нөөцийн төвтэй боллоо. Монголчууд 10 жилийн дотор тэрбумаар тоологдох модтой болох үндсэн суурь хөдөөж ухы байгаль орчны салбарт шин дэвшил болж байгаа генетик нөөцийн төвийн нээлтэнд Монгол улсын ерөнхийлөгч оролцлоо. Монгол улсын нийт газар нутгийн 77% нь цөлжилтөд өртсөн байдгаа гэсэн мэдээллийг бол эрдэмтэн судлаачид хийсэн байдаг. Тэгвэл үүнээс улбаалаад Монгол оронд ургадаг ургамлын тожил ирэх бүр цөөрж байна. Зарим ургалын хувьд бол дахин сэргэх хэсэг нь тодорхойгүй нөхцөл байдал үүссэн гэдгийг бас ургамал судлаачид хэлдэг. Харин энэ генетикийн төв нээгдснээр энэ бүх ургамлын үрийг авч хадгална. Говийн ургамлынхаа үрийг бид нэр хадгалмаар байна. Генфондыг хадгалмаар байна. Генфонд гэж юугаа хэлээд байгаа юм бэ гэхээр одоо жишээлбэл зэрэг нь хэд чинь бөөрэн цайнч гэдэг юм уу? Тийм яриа байдаг шүү дээ. Манай 800-ад ургамлч одоо ардын эмнэлэгт хэрэглэх чинь тэр хэрэглэж байгаа гений нөөцийн хадгалах ёстой байхгүй хадгалж авч үлдэх ёстой. Тэр утгаараа Монгол улсад анх удаага дээрэс нь маш ач холбогдолтой. Үрийг бол хадгалах хугацааг бол урт богино дунд хугацаа нэг 3 ангилчдаг. За гүн хөлдөөн гэдэг нь бол одоо олон жилээр тий 10 15 жил тэрнээс олон жилээр одоо гүн хөлдөөгөө хадгалдаг ийм арга байж байгаа юм. Тэгэхээр бид нар нэг ховорцсон ургамлынхаа генетик нөөцийг хадгалах. За тэгээд үрийн ургац багтаа жилүүдэд одоо нөгөө гүн хөлдөөж хадгалсан үрүүдээ буцаагаад нөхөн сэргээлтэнд ашиглах юм боломж нь бүрдэж байгаа. Гаднаас орж ирсэн мод ихч бай зүгээр одоо хаамаагүй ургаж байгаа моднаас хамаагүй өөр аваад тарвал тэр нь өвч төөч байж болдог, янз бүрийн хортон төөч байж болдог. Тэгээ нөгөө ойч нь эхлээд их гоё ургана. Тэгжээснээр сүулдэ нөгөө мод ихч сүтгэж эхэлдэг байхгүй юу? Тэрбум мод үндсний хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлэхийн тулд хурц ховинтай яваад барахгүй. Тиймээс ойн аж ахуйг дэмжиж бүтэн суурайр нь хөгжүүлэх ажлыг эхлүүлсэн нь өнөөдөр эхнээсээ биелэл олж байна. Улсын Баатар Эрдэнэ төлөөр одоо Монгол улстай анх удаа энэ одоо ургамлын генетик нөөцийн одоо эрдэмжилгээний төвийг бий болгоод үрээ одоо бэлддэг, үрээ нөөцөлдөг, хадгалдаг, хамгаалдаг, сортоор нь ялгадаг, дээр нь үслүүлж ургуулад ард иргэдэд өгдөг тийм ийм одоо бүхэл бүтэн үйлдвэрлэлийн процессыг шинжлэх ухааны үндэслэлтэй одоо зохион байгуулж өглөө. Энэ ажлыг бол бид ямар ч байсан жинхэнэ одоо агуулгаар нь тэр онолд нь үндэслэлсэн тэгээ шинжлэх ухаанч ийм байр суурьнаас ихийг хичээж байгаа. Тэгээ том ажлыг бол ер нь зөв эхлүүлж байж цаашдынх нь зам харгуй дардан байдаг л да. Стандартын дагуу мэрэгжлийн судалгаа шинжилгээ хийх төв, стандартын дагуу агуулах, стандартын дагуу одоо олон улсын стандартын дагуу ийм одоо генетик нөөцийн төвтэй болж байгаа гэдэг бол энэ тэрэн модны ажил олон жил шинжлэх ухаанчаар явах үндсээр тавигдаж байна. Генетик нөөцийн төв дөрвөн гол хэсэгтэй. Ургамлын үрийг түүж цуглуулахаас эхлээд мод болгон ургах хүртэл бүхий л үе шатанд нь шинжлэх ухаанаар нотлогдсон шилдэг аргуудыг ашиглах юм.